Энэ хуулийн төслийг Инкут сайтаа одоо шинээр томлогдсон хүн, сайдаар томлогдсон анхны орж иж байгаа санал чинь би бол дэмжимээр байна л да хүн тэтгээд. За тэг энэ хуулийн төслийг чи харахаар бол дэмжих юм ерөөсөй байхгүй болчиход байгаа юм аа. Та одоо энийг өөрөө татаад засгийн газар дээр яам дээр дахиж сайн яриад орж ирэхгүй нь гişүү дэмжих байх. Тохол Ганбаатар бол дэмжихгүй дээ. Бас олэр наадах чинь. Өмнөхөөсөө ерөөсөө шийдэж байгаа юм ерөөсөй байхгүй. Тэр ганцхан 9-ийн 7 дугаар заалтыг авуул авахар байгаа. Бусад нь ерөөсөө энд ерөөсөө юу ч шийдэж байгаа юм бол байх. Гур өмнөхөөсөө дордуулсан. Гурван талт үндэсний тогтолцоо гэдэг нийгмийн зөвшөллийн гурван талт үндэснийхээ механизмыг эвдэж байгаа байхгүй та нар. Одоогийн хуулиас эрүүл мэндийн наадахлын үндэсний зөвлөлд засгийн газар даатгуулагчийн төлөөлөл, аж ахуйн төлөөлөл гурван тал байдаг. Одоо та нар бол засгийн газрын төлөөлөл, тэгээд дээр нь эрүүл мэндийн байгууллагын төлөөлөл, нөгөө даатгуулагч аж ахуйн төлөөлөл тус тусдаа төлөөлөл байх ёстойг нийлүүлээд нэг төлөөлөл болгоод эзэд өвлөрч хоёрыг тэгээ зөвхөн эзэд нь болохоор зөвхөн худалдаа ажрын танкны санал болгосон байгууллага байна гэдэг ийм дампуу юм оруулж ирж байгаа юм. Инкут сайд энэ болохгүй. Тэр нийгмийн зөвшлийн гурван талт механизмыг та нарын дураараа эвдэж болохгүй. Их хурл бол энэнийг дэмжиж болохгүй. Яхаар одоо нийгмийн даатгалын үндэсний зөвлөлгээд гурван талт байж байгаа, эрүүл мэндийн даатгалын зөвлөлгээд гурван талт байж байгаа гэдгийг та нар эвдээд тэр эмгийн байгууллагын төлөөлөл оруулагч бол тэр ажил олгогчдын төлөөллийн байгууллагад оруулах хэрэгтэй шүү дээ. Тэг үйлдвэрчин ажил олгогч хоёрыг нийлүүлээ нэг тал болгоод эмгийн байгууллагын төлөөллийг дангаар нь бий даалгаад ерөөсөө эрүүл мэндийн наатхлын сангийн хөрөнгөлд сангийн эрүүл мэндийн сайд эмгэгтэй өөрсдөө дураараа мэдэн нэгнэл зарцуулж байдаг дунд чөмгөөр нь жирэгж яхал ийм хийгээд юм. Энийг ойлгох хэрэгтэй. Хэрвээ энэ байс ууриаг хадгална бол энийг дэмжихгүй буцаана. За энэ олон улсын жишийг бид нэр дагсан. Олон улсад нийгмийн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнд гол гурван оролцогч тал талын төлөөлөл заавал ордог юм байна. Энийн дээр бидний үндэслээд нийтийн төлөөлөл, даатгал, даатгуулагч ажил олгогчийн төлөөлөл, тусламж жүжиглэгээ үзүүлэгч гэдэг. Энэ олон улсын жишгийг дагаж бид нар энэ юмнууд сануудыг ол оруулж ирж байгаа.